Дорногов аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Гэр бүлийн хүчирхийллийг бүү тэвч. Хохирогч ойр дотны хүний зүгээс үүлдэгддэг дарамт хүчирхийллээс үүдэн бие сэтгэл, оюун ухаан, эдийн засгаараа хохирч амь нас, эрүүл мэнд, амьдралын хэмнэлд бодтой аюул занал учирж байгаагаас шалтгаалan сэтгэл зүйн хямралд ордог. Сэтгэл зүйн хямрал удаан үргэлжлэх үйл явцад хохирогч бусдаас ямар нэгэн тусламж дэмжлэг авах, илэршүүлэх болон хүчирхийлэл үүлдэгчид хуулийн хариуцлага хүлээлгэх зэрэг арга хэмжээ аваагүй. Хариуцлага хүлээлгэсэн ч гэр бүлийн харилцаанд эерэг өөрчлөлт гараагүй бол явандаа өөртөө итгэл алдах, өөрийн үнэлэмж буурах, сэтгэл гутралд орох, хүчирхийллийг байдгал зүйл мэт хүлээн зөвшөөрөх, даамжруулж явсаар аюулгүй мэдрэмжээ алдах, амьдралд арчаагүй нэгэн харагдаж ад шоо үзэгдэх, буруутгагдах, нийгмээс тусгаарлагдах байдалд ордог. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогч аюулгүй байдлаа хангах нь. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогч гэдгээ мэдсэн бол аюулгүй байдлаа хамгийн түрүүнд хангах нь чухал юм. Үүнд хүчирхийллийг тэвчлгүй бусдад ханд. Намгүн байдлыг эвд. Хүчирхийлэл үйлдэгчийг зоригтой орх. Өөртөө итгэх итгэлээ олж ав. Хуулиар үүрэг хүлээсэн албан тушаалтанд ханд. Хуулийн хамгаалалт ав. Хүчирхийлэл үйлдэгчид хариуцлага хүлээлэг. Хуулийн хариуцлагыг мэдрүүл. Гэр бүлийн хүчирхийллийг таслан зогсоох хүсэлтэй бол та хэнд хэрхэн хандах вэ? Яаралтай холбоо барих дугаарууд. Сум багийн хамтарсан багт хандаарай. 102 цагдаагийн мэдээлэл шуурхай удирдлагын төв. 103 эмэлгийн түргэн тусламж. 107 нийслэлийн цагдаагийн удирдах газрын гэр бүлийн хүчирхийллийн дуудлага хүлээн авах утас. 108 хүүхдийн эсрэг хүчирхийллийн дуудлага хүлээн авах утас. Гэр бүлийн хүчирхийллийг мэдсэн л бол заавал цагдаад мэдээллээрэй. Мэдээлэгчийн нууцыг хадгална.